Бүгдээрээ Roblox тоглолцгоё заяа. Roblox-ийн аль тоглоомыг тоглох вэ гэхээр эндээс гоё тоглоом болцгоё. За энэ Obby-нуу тоглоё. Obby, Black Obby тоглоно. Black Obby дээр ороод дээш авирна. Энэ бол ямар ч хакер макер байхгүй. Энгийн л нэг тоглоом. Нөгөө Obby-нуудаас алгардаг юмнууд нь байхгүй нь амар ид. Биш ээ. Би яач вэ? Буцаа бууж. За дээш авираад үсрээд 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 үсрээд. Аа өнгөрсөн 7 хоног сэхгүй. Энэ даа аа yes. Би угаалга хийгээгүй. Чи энд бол таа. За ингээд Та ерөөсөө ямар их хувцас сальдгийг өдрөө харахаар хувцас сальцсан сууж байгаа хүн хувцас авах чадахгүй. За энэ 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 Ямар үгийг их би хувцас тоогоорой. сальд энийг хувцас. Ингээ манай одоо хүн юм ярьдаг. Манай гэрт хүн ярьдаг. Тэр энэ үгийг бити тоогоорой. Өчигдөр хэрэгцсэн юм шиг чинь энэ хоёр. Одоо чи зүүн чөлөө явандаа. Би хувцас угаагүй албаар. Чи угаа. За бүгдээ шаврээ. Одоо дээшээ жоохон яваад дууслаа. Бүгд ялаа дуусцгаая. Ингээл үсрээл байна, үсрээл. Үзэхтэй. YouTube дээр тавьж байгаа шүү дээ. За ингээл Амира бебе гэ ами ами гээд нэг аккаунт дээр орохоор манай дүү байгаа шүү. Дагараа. Анх удаа бичлэг хийж үзэж байгаа болохоор анх удаа бичлэг хийж үзэж байгаа болохоор нэг жоохон сонин бичлэг хийж байж магадгүй. Тэгээд тэр бичлэгийг битгий дагаар манай дүүг дагараад дагаад одоо би бин тэгээ зүг байцгаарай. Одоо намайг хадамжлах юм миний уур хүүд шүү дээ. Бол манай дүү нөгөө анх удаа бичлэг хийж байгаа болохоор нэг муу муу хайц бичлэг хийж байж магадгүй. Тэгээд та нар дагаад өгөөрэй за. Энэ доор шүү дээ энд энэ. Манай дүү жоохон болохоор нэг юу ч мэдэхгүй л дээ. Анх удаа бичлэг хийж үзэж байгаа. Би цус гараад нэ. Анх удаа бичлэг хийж үзэж байгаа болохоор нөгөө амар сонин муухай ч бичлэг хийж байж магадгүй, гоё ч бичлэг хийж байж магадгүй. Яа, жоохон хөлт юм чинь дээ. Тиймээс дээ. Танай дүүнер ч бас ингээд ийм бичлэг хийсний дараа хүмүүс муулаад байвал муухай. Хүмүүс манд бүгдийг бандаарай. Тэхүү.